Яаж юм миний хүү? Йоо ёо ёо. Э ёо. Одоо л ээжээ, нүдний хоёр хар нь одоо л би вэрүүгээ ордож ирсэн. Чаавас. Түрүү нэг нүдэн дотроо хоёр хар байж ирсэн шүү дээ. Миний хүү, одоо энэ ононтой битгий зодолдоо. Нэг л өдөр над тархи чи бүр хаг цог хийн шүү цаад. Энэ намайг нэрэ гартаарлсан юм байна, зодох юм. Энэ он чи өөрөө мод хулгайлаад идэг байхгүй юу? X2 Production үзүүлж байна. Зохиолгүй амьдрал инээдмийн шоу жүжиг. Мартын 8-ны баярыг тохиолдуулан 3 дугаар сарын 7-оос 12-ны дуустал өдөр бүр Монголын хүүхдийн ордонд. Тасалбарыг Ticket цэг мн-ээс. Лавлах утас 9921 56 78 9921 56 78. Энэ сумыг бүгд мэднэ, модны хулгайч байхгүй юу? Энэ байгаль орчныг чи хамгаалдаг тусдаа байцаагч энэ сумын цагдаа сэргийлэх хүмүүс байна шүү. Бара цагдаа надад хэлсэн. Чи манай сумын туслах цагдаа шүү гэж хэлсэн. Чаа. Надад бүр юм улаан тэмдэг зүүж өгсөн юм бидүү. Улаан тэмдэгтэй бол чамаас бүгд айна гэдэг онон л айдаг юм уу, тэнэг хог. За, одоо гайгүй баха, миний хүү, хамаагүй битгий хөдлөөрөө мэдээ. За, энэ гэхдээ манай аав арай эрт өөд болцсон те. Жохон байж байгаад ононгоос намайг жохон хамгаалж байгаад өөд болчихгүй. Одоо мо ононд ичийн хүүгээ зодуулахгүй. Хэрэнтэй би үзэж тав. Ээж, энэ Маша баавга ёстой хөөрхөн хүүхэлтэй юм аа тий. Энэ Маша баавгагийн баавга яг тантай адилхан уран юм билээ ш. Маша айгүй сахихгүй байцгийж гад падажа мохоод байцгийж гад падажа урчин. Тэнгүүт баавга фокс фокс тренеля гэх нэг бодаад, фокс фокс тренеля гэх нэг хоёр бодаад, нэг дор долоон падаж хийж гэж байгаа шүү дээ. Миний хүү чи энэ хүүхэдтэй ёстой алгасахгүй үзэх юм аа. Ёстой гоё. За, сайн байна уу, хандгаа? Сайн байна уу, хандгаа? Хүүхдүүд юу яаж явна? Тань таныг дуудаад гинэ. Харин манай юугийн тархин хөдөлчих. Та толгойг нь яриад өгөөч. Жаахан дулмаа яахан тэрвэ. Баларсан жаахан дулмаа. Толгойг Зэ, ээж нь яваад ирээ мэдээ. Базарваа нийш тийшээ гарч болохгүй шүү. Би чамтай яриатай шүү мэдээ. Тэгээ тэгээ бид гур байж. Баясаа наашир. Яасан, хандгаа? Наад мó базарваанаар битээ тоглоом наадам хийгээд байгаарай та нар мэдээ. Ойлголоо, хандгаа. Юу Хүй, чи ч байгаа мó? байгаа шүү. Үзэгдэхгүй? Хотод оюутан болсон. Оо, тийм баха. Би чамайг үзэгдэхгүй болохоор шоронд орсон юм болоо л гэж бодлоо. Үгүй үгүй, наадах чи оюутан болсон шүү дээ. Надад хулгайлах байсан уу? Байсан. Тэр чи нөгөөдгөө гэж. Хөш, нэр чам дуудах сонь байна, газар байна. Онон биш үү? Чиний арын улын хайрлаад хамгаалаад байдаг нөгөө хитэн бодож чи өстөр чинь хуугаар намлаа. Би бүгдийг мэдсэн. Мэдсэн үү? Хажуу айлын хазгар дам надад бүгдийг хэлсэн. Бүгдийг надад буулгаад ангараг алгаа хоёр буулгалцаа байж байгаа гэд надад хэлсэн. Хэлсэн үү? Тэнцээдэг базраа маань байна. Би тэнцлээ. Чи тэнцэхгүй бол одоо өөр хэн тэнцэх вэ? Энэ янзаар бол хойтлын 100 мод чи 6 мод болох шинжтэй шүү. Ёстой бол. Тэнцээдэг, тэнцээдэг. Энэ модыг хулгайлсан байгаа. Энэ хойд уул одоо бүр дампил толгой дампилгоо толгой шиг боллоо л доо. Хамбилгаа толгойч бас эвгүй толгой шүү. Хүй, базар байна. Манай сумынх нэг яриад байна. Чи нэг айхтар ан дэвжээ. Манай энэ дээр тач. Чи ямар ан хийсэн бэ? Би нэр амар ан хийчих шүү дээ. Би хойд уул руугаа гараад хэдэн туулаа хэдэн хэрэн байна гэж бүртгээд явж ирсэн чинь гинтхэн чон баав хоёр гарч ирээ. Намайг булаацалтаад хоорондоо зодолдоод Аа яа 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 яа. Аа, миний базар байна. Үгүй, миний базар байна гэж зодлоо. Оо за. Би болцоо болцоо гэсэн миний үгийг авдаггүй. За. Тэгсэр бол миний нүдний урд аль тавьцгаалаа. Ий, одоо чамайг булаацалтаа. Тий. Аа яа. Тэгэхээр нөгөө баавгай чон хоёроо чирээд явж байхад ардаа байсан бугыг мэдлгүй нуруугаараа түлгээд уулын хавцал дээрээс унгаагаад. За. Нөгөө бууг ч унж өгөхдөө гол руу толгоогоор шааж өгвээ. За, тэгээд Татаад гаргаад ирсэн бугны 12 салаа эвэртэн 12 тул загас. Яа яа. Нэг нь бүр алтан загас байсан гэж боддоо. Бүгд над руу яриад. За. Өршөлт базар байна. Хүрээ нэргүй бас. Оо, бас ярина. Ой хой хой хой, хийх ажилгүй улсууд уу та нар аа? Гүү гүү, хандгаа. Бид хоёр ингээ явъя да, хандгаа. Базраа ярьж өгөөрэй заа юу. Маргааш үргэлжлээ би заа юу. Маргааш ярьж өгөө. Ярьж өгөх бас. Яах гээл амтэн хүний яригсны зоргоор янз бүрийн юм яриа сууж байдгийг чи. Бас яриад гэдэгсэн. Яах гэж ярьдаг чи? Энэ хоёр хөрхи үзэг үлдээ тэр. Ээж нь өглөө хүүгээ унтаж байх хооронд янзын сайхан хуч. Хоошоо. Миний хөө ойр гэдэггүй юм. Идэж өг. Муцогтой ах нэг бор юм ах өгöd. Жохон багавтар гоё юм доо зайлвал. Бор юм ах. Тийм ээ, бор юм ах. Бор хөрсөн юм ах уу? Тийм ээ, тийм. Та бор хөрсөн юм хар хуучир хийсэн юм уу? За бити орлоод амтэн хүн сонсч. Ичээч. Яаж бодохоор та бор гөрөөс алдаг байна. Юу яриад байна Энэ манай цагдаа хэлсэн бор гөрөөс цөөрөөд нэгсэн та алаад байгаа юм бэ? Бити хинхэглээд бай. Наашаа суугаад халуун дээр нь хоолоо идэ. Ичгүй. Ичгүй юм уу? Ичээч. Оо. Яаж бодохоор дахиж уу юм амтыг барьж аваад гурлын дотор боодог байна нэрээ. Нөө хөгсөн хүнтэй өглөө усаа заргалтна гэдэг шиг юм байна. Хөгсөн хүн ичээч. Таны гар гар хурууч ичгүй юм. А ингээд чигээд байж хараа ичгүй юм. Оо хинхэг зөлөг ингээд хинхэглээд байдгийг чи. Ичээч. Итгэн болохгүй юу чи? Ичгүй. Чи ингэж байж амтэн хүний. Танашаа орой. 3 хоног ёстой модон гарсан чи өлбөрж өгтөө. Ам цангаж өгтөө. Энэ хүүхдүүд амны цагаа гарах юм өгөөч шүү. За одоо өнөөдөр хараад одоо ингээ хараад амар мэдөө. Шүн тэр моднуудаа шууд аймгийн төвөр хулгайгаар авч явна. Ойлгосон? Ойлгосон уу? Сайхан амарч. Ойлгосон уу? Тэр базарванд харагдчихва. Сайхан амар. Юу хараад байгаа юм бэ? Хараад уугаач та. Заавал манай гэр юм уух гэдэг юм чинь. Амарч. Йоо ёо харж ёо. Харж ёо. Газар яг цай өгчихгүй та нэр. Хараа. Орц морц өгчөөчтэй. Юу багц өгч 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 гэж. Чи одоо энэ олон хүмүүсээр өчнөө олон хоног ажил хийлгчээд балга цай өгчөд юу? Миний амны сангаа гарч чад энэ хоёрыг гарч чад юм ялгаа юу байсан чинь. Ёстой заяагүй модны Чи хулгай. чи яасан өөлийн өрн ирэхлээр энэ одоо нэг суманд амьдрдаг байна. Нү ёстой бүр ядаргаатай юм энэ одоо. Одоо тэр аваа өгсөн баха. Нэг танихгүй хүн тантай уулзъя гэдэрсэн байна. Оруулах уу? Чи надаас илүү худалч юм байна. Би худалч биш. Би тэрнийг нохоо шиг ална. Та бошуу галзуурч л та. Чи өөрөө галзуу юм биш үү? Үгүй штэ. Чи штэ. Чи хутгах чаддаг байхгүй юу? Орон охиноор нь штэ. Мартын 8-ны баярыг тохиолдуулан 3 дугаар сарын 7-оос 12-ны дуустал өдөр бүр Монголын хүүхдийн ордонд тасалбарыг Ticket Цэгмэнээс лавлах удас 921 5 6 7 8 зохиолгүй амьдрал. Нэртэд яасан? Өө шиши тэр нэг гашааны уртлын тэр нүгийг бөглөхгүй яасан бэ? Яана уг нь мартцсан байж Юу тээ. мартсан гэж. Би чинь тэг өглөө бийцчихэд эргээ орох нөгөө гашааны нүхээр чинь хүн харж штэ ингээд. Энэ базрын нүхээр нь ингэсэн том нүдэрээ. За юу хулгайлах нь сум юу хулгайлах нүгийг харж штэ. Хичнээн их зочуу тэрийг бөглөчихгүй. За миний буруу Юу уучлаарай. миний буруу чи? 20 жил миний буруу гэж шар альцраар аяг шанаг альцсан хүүхэн чи. Уучлаарай. Юу уучлаарай чи? Аяг шанаг альцаас өөр юу чамд ямар хэрэг юм бэ? Дугаагаа чи. Түрнээс хойш хүн төвчээд авч хөлөө хэлгээр арилаад байж гин. Аль энэ алчуур аваад ир. Айд ир хүн байна да хаяаны дууга өндөрс гэж үзье л да энэ чи бас нэг. Амьдрал сонирхолтой болж магадгүй шүү дээ энэ чи. Авгаата базуулсан модны хулгайч. Энэ мөр цонхоор энэ мөр цонхоор орж ирдэг болж байна За нэр. за за яах вэ? Яг сүлд шараас тах. Энэ ирдэг яасан? Өглөө өөрөөс ирсэн чи хажууд өвчсөн шүү дээ. Манай дүү. Тэг гэж ороод ирсэн. За одоо сэрээ нүдэн ухлаад нүүр гараа гоогаа. За ингээд хайчна уу? Ямар сум юу хулгайлах нь гэсэн өвч чинь. Хотоос нь хэдэн сайхан модны намигч тэр лээ. Тэ. За. Тэгээ тэдний чинь зугаацуулж санаатай голын ирэг дээр очиод сайхан уурах шидэд байж ирсэн. Айгу том загс баригдсан шүү дээ. Аа. Үгүй чи том загс баригдсан манай наашираар татаад гаргаад ирсэн. Энэ тэнийг юм чи энэ ч гэсэн усан дороос нэгэ барьц гарч ирсэн миний дэгийг. Базар байна уу? Тий. Одоо тэнийг болоод усан дор амьсгалдаг юм багш энэ одоо. Тий тий бах та. Би чамайг одоо саатуулжээ, заадч араас хүрээд ирж гай болгож хилээд байгаа чинь саатуулж явахгүй да чи одоо. Уг нь ёстой тааг мартчих. Тэгэхээр нэг тааг марч, тааг марч гэх нэг шар альчуур байсан хүүхэн чи ядаж нэг альчуурныхаа өнгийг солиоч тэ. 20 жил шар альчуур байдаг чи. Уучлаарай. Хэлснээр хэлдэг юм бэ? Чи дугаагаа чи. Түрнээс хойш хүн төвчээд авч хөлөө бүр босч ирээд дайраад арилаад байж гин. Аль энэ алчуур аваад ир. Альчуурныхаа өнгийг солио, альчуурныхаа өнгийг соль. Йоо. Наад модны хулгайч алаад өгөөч. Энэ бүр Зөөлөө зөөлөө. Дэндүүлэх шүү чи наадхаа. Тэнийг хог. Яасан? Хүний тэнэглэгээд байдаг танаа нөхөр шал тэнэг юм байж. Яасан бэ? Намайг хөөгд гарахаар би мод удаа зогсож хажуугаар гүгээд гараад. Тэнийг мэдрэл муу маач. За, миний дүү нааша суу. За модны хулгайч ихнэр юу вэ? За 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 юу яриад байгаа? Аль нааша суу. Мод хулгайлал тэргээр нь гой гой дээл гуц эмэг бүгж авч зүгээл нэ. Хаач одоо нэгсэн модоор мод нөмөрчөө зогсож ирэх гэсэн үг шүү дээ. Нааша суу. Суухгүй. Яаж байгаа? Модны хулгайчийн сандал дээр сууд буруу сулаалгаад дээр болчихвол яах юм? За түр миний дүү цай уу да. Заахгүй. Яаж байгаа? Шилмэн сулаалаад идэх болчихвол яах юм? Тэгвэл ядаж идэ идэчтэй. Наад борцлог чи бүгд модны борцож харагдаад болохгүй. Ийм сайхан хүүхэн байж яаж бодохоор модны хулгайчлаа суудаг байна. Дүрийн магч. Аа. Би танд нэг юм хэлэв. Тэр жил намайг нэгдүгээр ангид орох гэсэн чи миний хүү хичээл ном сурахгүй. Ичигээ дагаад мал дээрээ гараа ирэхэд та намайг дагаад мал дээр гардаг байсан. Би мал дээр гарч яах юм? Ойлоо суухгүй юу? Тэгсэн мод энэ модны хулгайчлаа суугаад сум орон нутгаараа гээд ад үзэгдэл байж байгаа байхгүй юу? За за. Чи оноо ахыгаа бити тэгж аач. Суу ах юм. Энэ модны хулгайч ах над байхгүй. Дүрийн магч. Аа. Тэр жил та мориноос унаа толгоогоо хөдлөхөд ижи дээр очиж толгоогоо бариулсан ш. А тий. Тэгэхэд таны хөлс гараад ээж хөлстэй яваад хэрэггүй. Миний хүү манай тоноод өглөө явах гэхэд тэгэхэд манай тоноод өлддөг байсан. Би танаа тунж яах юм? Тэгсэн мод хоёулаа суухгүй юу? Тэгсэн мод хоёулаа маш бага үзэл байж ахгүй юу? Тэгээ юм модны хулгайчтай суухгүй байхгүй юу? Чи оноо ахыгаа бити тэгж аач хөөрхий. Юу? Цаад оноо ах чинь бүр хотоос чамд зорж ирээд баавгаатай чихэр авчирч өгсөн. Ганцхан чамд өгөөрэй гэсэн юм яараа. Бааваатай чихэр. Тий. Дүрмэгч. Энэ маша бааваатай чихэр гардаг юм бах та. Яг маша ба. Хүний хичнээн зовоогсон байж аа? Ханхай. Хүний хичнээн зовоогсон байж. За яа. Чи хүний Мод хулгайлдаг үстэй чи. модны наймыг хэрэг ямар ч мэдгүй аа? Яасан чи мэдгүй үстэй. Модны наймыг мэдгүй байж. Нэг цагаалга, хоёр цагаалга, гурван цагаалга, дөрвөн цагаалга, тав. Ашгүй миний модны наймыг мартууч. Гурван мод, дөрвөн мод, тав мод. Нэг бүгдийг мэдээ. Нэг үстэй байж аа? Юм бол энэ мө хүүхдийг бодож идэг хэн бэ чи ер нь? Ясаа их төр нөхрөө чи. Өмөр хөнгөө гэж бодд юм уу хайшин? За хин ба танад хүүхдээ аваад өөр сум руу явж үзээр мэдүү. Хаана амьдрахаа чам шиг залуугаар заалгахгүй мэдээ. Би танад нэг гай тариагүй амьдарч байгаа шүү мэдүү. Чи л өөрийгөө хичээ. Чи мөрөөрөө байдаг бол миний хүү чамаар оролдохгүй. Али чи хойш. Юм бол миний Та хүнтэй бити л та. Чи хойшоо гэр эзэн юм ярьж. Али хойшоо Та хойшоо. хүний ингэж болохгүй шүү. За би танд Болчихлоо он. Хойшоо. Чи болж би чам За хойшоо бацуулга. Хойшоо. Чи А, би чамд яа чи. Яа хүн авчих. Алаад өг наадгаа. Энэ хоёр ч ороод амар зодтон доо харин одоо. Ихнэрийг зодож чадахгүй. Намайг надад зодож өгнө. Ямар юм хийж иднээд ирсэн. Би ононтой зууралдаа гэдэг баг. Ирээ зууралдсан байх юм. Мод хулгайлаад байна мэдүү. Би чамд хэлээд байна шүү дээ. Бусд нь тэр цагдаа магда хамгаалдаг юм байгаа. Чи ямар юм а хийдیں۔ За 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 миний хүү тайвш. Миний хүү битүү битүү. Ижүүхөө одоо ингээд энэ тэнд хүний уур хүргээд байвал айх юм бэ штэ. Амтны гарын шүүс болоод би энэ бүр муудуулъя. Ижийн хүүгээ хуушуур хийхгүй идэхгүй гэхээр янзын сайхан хоол хийц. Ээж. Хоёулаа цагдаагийн газраар нэг ороод гарах уу? Би чамд хэлээд байна штэ. Энэ ононтой битгий зуурал гэж хэлээд байна. Ононгийн асуудлаар биш ээ. Таны асуудлаар Би яасан? яасан нөгөө борын махаар хуушуур хийсэн. Оо хин хэг зөдөг вэ? Яасан? Эм нэг хуушуур хийчээ цагдаагийн газар сууж байгаа юм. Ичгүй. Ич. Сайн ич. Яаж бодохоор борын махаар хуушуур хийдэг вэ? Аа? Ээж чи одоо чамд сайн чиний бие чи хэрэгтэй гэж бороо махыг хүнээс аваад тэгээ чамд хуушур хийж өгсөн байлгүй дээ. Чи тэрийг ойлгох хэрэгтэй мэдүү? А? Юу гэж тэгэл ээж чи буу бариад л бор буудаад яваад байх вэ? а? Магадгүй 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 шүү дээ. Юу гэсэн үг юм? Намайг унтуучаад мацаг цагаал мацаглаар гэрэлтүүлээд буудаад явж иж мэдтгэл хүн. Ич. За торох. Юу гэж байгаа юм бэ чи торгуулахтай ядгийг. Ээжигээ торгуулгадаг чам шиг ийм хүүхэд ер нь байдгүй аа. Торох. Та өөрөө хэлдэг үстэй. Борын мах агсан хүн байвал торгоно гэж хэлдэг үстэй. Үгүй би ээж чинь торгохгүй заа юу. Торг. Торгоо торг торг айгуу шин босч ирээд торгуулийн хуудас чи хаа байна гэж орилоод амар заяа үзүүлэхгүй. Та тань шалгараад байна уу юу? Үгүй гөө Ээж таньдаг мандаг харвагаас нэг нутг усгээд ичээч. За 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 ичлээ ичлээ ичлээ. Ич. За, Ичлээ ичиг ичээ торгохгүй л штэ чи шот ямар ааш юм яа. Ичингээ торох. Ичингээ торгоно гэж ямар юм бэ тий. Ингээд торгохгүй юу? За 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 чи тэр оног дуудаад ирээ. Намайг дуудаж ин гэж хэлээрэй мэдүү. Мэдлээ. Яв. Модны хулгайч оног. Бариг. За. Хей. Энэ тавхиж яваа юмдаг гөрлийн дотор богоо шарж идэг. Ичээч. Ээж. Гэл торгуулчаа түрээ дээрээ заяа. Хоёул хот явууч. Чаавас. Мөн хүүгээ харахаар өрөвдөд байх. Энэ нутаг усны байгаль орчныг миний хүү шиг үнэн ч хамгаалж байгаа хүн алгаа. Харин тийм ээ хэлээд. Тэнэг тэнгэл гэх юм. Өөртөө тэгээд миний хүүгээс гийгээд хамгаалж байгаа юм үнэндээ алгагүй шүү дээ. Байхгүй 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 байхгүй. Ямар сайндаа л одоо энэ хүмүүс чи юм хүм одоо хүлээж авах байсан биш үү? Энд дуудахад одоо хононгоос агуулаад ирэхгүй шүү дээ. Чи бас нэг юм хэлээд байгаа уу за? Хитрхи үнэн ч байх бас хэцүү юм аа. Энэ тэнд амтны гарын шүүс болоод би муутаа дээрээ бүр болохон болдог болов уу гэж айгаад байх юм. Тэр тал дээр та бол санаа зовсны хэрэггүй шүү дээ. Одоо над дээр ирсэн юм чи би хамгаалаад байж гэн за юу. Зүгээр та юу ярьч? Одоо тэр борын махыг хинээс авсан гэдгээ л дүүдээ хэлчих. Хэн бол Би чамд юу ч ярихгүй, юу ч ярихгүй. Чи Одоо- юу ч үгүй асуу надаас. Та та тань шиг ийм хүн одоо тэгээд миний үгэнд орохгүй байхлаар чи би ер нь яах вэ? а? Бид нар хараа хууль захирамж гэж нэг юм гаргачаад тэрийг мөрддөг нэг шиг байхгүй. Яг ч та одоо надад хэлмээр байгаа байхгүй Чи юу? бодолтой. Чи муу базар маань бит хоёрыг бас нэг аятайхан хоол идчих гээд өгсөн зогтын нэрийг хэлчих юм бол муухай юм болно үсттэй. Аа цогтол юм байна шүү дээ. Зогт биш ээ. Зогт биш шүү. Яста гимгүү харигдлаа да чи. Би цогт биш гээд байна. За биш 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 биш. Та битгий санаа зов заяа. Тэгээд тэр цогт ер нь яадаг юм шиг байна. Ийш тийш юм явахдаа ганцаараа бууга өрөөд явж гэнэ үү? Хүн амтандаа нийлээд буудаад ах шиг байна уу? Чи ямар муухай залуу вэ? Чи одоо надаас үг унгах гээд байгаа юм уу? Яах Үгүй, гээд байгаа юм? үгүй, танаас Би одоо хин хинтээ явдгийг хэлэх юм бол дорчин хинтээ үг надад гомддсон байгаа үсттэй. Дорч хоёр нусгаа. Дорчин хүүхдүүд биш ээ. Аа тэгж тар тэр мө хоёр нусгаа 5 дугаар ангиас сургуулиас гарсан байхгүй юу? Яг дими гудамж мэдэр цогтын харанд өгтөө тэгээд муу юм. Дорчин хүүхдүүд биш гэж байна. Биш ээ биш биш биш. Чи надаас юу ч үгүй асуу. Би чамд юу ч ярихгүй. За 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 би юу харин юм асуумааргүй та хариулаад ах ямар хэцүү юм. Би өөрөө дууган тэр хүмүүсийг олмоор ах та хэлжгүй байх. Чи юу яриад вэ? За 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 хандгой та битгий ингэж уурлаа л да. Тэгээд тэр тэгээд тэр авсан маха яадаг юм шиг байна. Хүн амтан зардаг юм уу? Нэг бол одоо хотоос хүн амтан захиалдаг юм уу? Хөлжөөд байх шиг байгаа байхгүй Юу гэсэн үг? Чи зогтыг бор гөрөөсний махаар хөлдсөн гэж ярих гэдэг. Чи дугуй том эндүр тэднийх чинь махаар ёстой дутхай биш. Илүү гэрт нь олон том том хөргөгчнүүдтэй. Хөргөчн дотор нь тарган турхаа өөхтөө өөхгүйгээ ялгаад хийцэн зөндөө махтай. Юу бор гөрөөс энэ ах дүүнер нь энэ том машинуудаас бензин саадаг тэрийгээ зарна. Дүүн тэр доод элсний карьерт манай чинь шөнөөс гаргачих нь шал өөр бизнесээр баяцсан ус. Юу бор гөрөөсний махаар баячих. Даач юу юу ярьж ба өөе. Юу нэ? Бензин саагаад тэг зардаг юм уу? Юу яриад байгаа юм? Үу би ч ганцхан бор гөрөөс л байгаа юм байх гэж бодод байсан. Чи юу ч үгүй асуу. Чи ямар муухай залуу вэ? За за. Би юу ч ярихгүй шүү. За хандгаа танд ёстой хоёр л да. За за тийм баха энэ уурхай нэг мягмар дуржгүй хэлээд байсан байхгүй. Сүүлийн 2 сар цалингаа тавьж чадахгүй нэгэдээс харахгүй шүү дээ. Тэд нар бензин саагаад байгаа юм чаа. Чи юу яриад байгаа юм чи? Би таны хэлснийг л ярьж штэ. За за за. Би юу ярьсан? Ер нь бол би танд болгоомжтой байх ёстой гэсэн хэдэн хүний нэрийг хэлээ заяа. Тэр нь дотор байна штэ. Тэр жаданбаа байна штэ. Уурын цуухны. Тэр жаданбаагаас бас та ер нь нэг жоохон зайтай байхгүй бол санаахаар эргэлдээд байсан. Цогтой эртээ цуг явж исэн байхгүй да. Тэр хоёр энэ бор гүрээс бас буудаж унгаагаад байгаа шиг байгаа юм. Чи одоо нэг нутаг усны хүүхдээж муу жаданбаагаар оролдож яах нь вэ? Тэр чи эхнэр нь байхгүй. Ихгүй нэг хэдэн хүүхдээ тэжээх гэж зүдэлж яваа эр хүн. Ер нь бол- юу зогттой нийлээд бор гөрөөс агнааж явах. Тэр хоёр чи хоёр биенийгээ үздэггүй. Эртээ жаданбаа чи буу гаргаж ирээ зогтын өрөөс нь чихний омгийн дас буудаад зогт хариуд нь жадан би бүтэн гоёнд нь түрээд аймаар юм болсон базар баг. Юу вэ наач хүн амны хэрэг болохоо шахсан байж тээ. Би хаагур явж Чи байсан. байхгүй байсан даг. Хайцсан байсан. Аа би нэг хот руу нэг бичиг өгөхгүй явсан. Тэр хооронд цэцгийн хүүхдээ хоримнараа боо юм болж идэв тийм үү? аа? Ээ хүүгүй энэ урдлын хамар даваагаас болж. Хамар даваа яасан? Үгүй юу? Хамар даваа чи сургуулийн кабель хулгай хийж зараад архины мөнгө босгоод архинаас болж явахгүй юу тэр чи. Сургуулийн кабелийг хамар даваа хулгай хийсэн юм уу? За би юу ч ярихгүй юу ч үгүй асуу. Чи ямар муухай залуу вэ чи? Би чи би хамар давааг ёстой авсан гэж бодоогүй шүү дээ. Би явлаа чи торгол торгол. За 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 за. Юу би тэгтээ танд нэг юм хэлье заяа. Та тэр цогтоос болгоомжтой байгаарай. Тэр чинь байна шүү дээ. Төвөөс нь шүү дээ. Төвийн дэлгүүрээс хоёр хайцаг чихэр тэр бас бус зүйл алга болсон шүү дээ. Тэрийг ер нь сэжигтэй хүмүүсийн тоонд орцсон байгаа Чи байхгүй юу? ямар чи заавал цогтыг Ямар нэгэн хэрэгт хутгах гэдэг хаашаа зогтод өштөө мө хайштай. Би хідээд зогт ямар ч буруугүй. Юу хоёр хайрцаг авдар чихэр ав. Тэр дэлгүүрийн мухалгаас хоёр авдар хайрцаг чихэр хулгайлаад нусноор ч юм аваад гарахыг би хоёр нүдэрээ. Нуусноор ч юм за баярлалаа. Ёстой баярлалаа. За. Энийг л хэлвч гэсэн байхгүй юу? Чи юу ч үтяасан би юу ч ярихгүй. Чи ёстой муухай залуу байна. Хандгаа хоёр хаяа ингэж мэдээд сонсч шүү хандгаа. Ээжигээ дайрдаа чи юу шүү. Энэ мод болгож бодлоо даваа. За зүгээр цаана байж заяа. Ороод. Ийшээ суу. Гүй байцаагчаа би зүгээр нэг гişүү түгээл явжсэн шүү дээ. Зүгээр гişүү түүх гэж гişүү Би түүх худлаа яриад ич. Тэ бүдүүн урт гişүү гэж ямар гişүү хэдий? Бүдүүн урт байсан уу? Бүр том бүдүүн саглан. Оо за тэр. Тэгээ чи тэргийг зуухандаа ихгүй чи. Кэртэй чи. Ичгүй мод хулгайлчаад ичээд юм. Ичээч. Ичээч чи нэрэ. Тэр модуудыг чи хулгайлгаад үнэг чод баавга чи нуугдах газаргүй би бинийг хараад ингээд зогсоод байна та. Өөх тийм үү. Хэн нэгнээ зайхаа мэдгүй гэж зогсоод байна мэдээ. Тэр модууд бут мут сөгж хулгайлгаад тэр туула бодож шээд баг газаргүй нэг хүн өргөчөд яваад идэхэд. Өөх яста бөө асуудал үүссэн юм байна чи. Ичээч. Чи ичээч чи. Энэ хүн юм ярьж байгаа чи гимшээд үйлдэх баг ус. Үйлдэх чи. Үйл чи. Үйл чи. Аа за үйлж шүү дээ базар нь харж байна. Чи асарт нүяач чи нэг. Аа асаж өдөө за тэр арай. Үйлдэх шүү дээ одоо одоо Болоо болоо. Аа болно гэж байна. Одоо болно заа. Ичгүй чи. Э яста. Би та болчоод хоёр цагдаагийн өмнө нулимсаа түгээ зогсож байгаа чи. Тэр нулимсаа түүхээ орж чи мөөг түгээд явж дээр шүү чи. Аа. За хей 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 хей. Оруулзараач. Модтой болгож сэрэлч. Алдараач. Даралзаад ивэл дүр юм а гэж аваас сууч. Ой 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 за чи би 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 одоо гар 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 одоо тэгээд хитрэх гээд байдаг байхгүй юу? Би чамайг сайн ажиллаж яаг гэсэн шүү дээ. Тэгэх юм бол би чамд мааша байгууч бүтэн өдөржингөө. Тэгээ мааша байгууч гарцтай хөөе. Баша бага. Фокс фокс трэлээ. Энэ нэр ясна ядаргаатай юм аа энэ хин. Чамайг сайн алга бол хол орчлоо шүү дээ. Юу ядаргаатай гэж чи ядаргаатай байна уу? Наад хүн чи ядаргаатай байна уу? Яг үннийг хэлэх юм бол наад хүн чи үнэн шударгын төлөө явж байгаа хүн шүү. аа. Дарга та хоёрыг би яаж байгааг мэдэхгүй юм да. Би ирээл торгохын дарга чи ирээл намайг болиулахын хайшин ер нь та нарын учрыг олохгүй юм зүгээр 3-5 сая төгрөгөд би энэ удаа зүгээр сая төгрөгөөр торгох чи мэдүү. Торо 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 торо. Торголгүй яа гэж. Үгүй энэ сая төгрөг яг байцаагч. Нөгөө нэг шалдны модны мөнгө шүү дээ тар байшингийн, танаа байшингийн. Тий. Тэрнийхээ мөнгө өгөхгүй юм одоо удлаа шүү дээ чи одоо. Тэр чи нэрээ хэд 350 мянган төгрөг. 350 билүү Одоо тий. бас амьдрмаар биш нэг чинь. Юу яаж л хоёлын сая төгрөгнөөс 350 суудах чи. За тгий их суулгах. Ийг та тий тий. Ядгаа юу вэ? Чанарын ядгаа байхгүй шүү. 650 торгох. Тэр нөгөө вакуум цогныхоо мөнгө өгөхгүй юм уу? Тэр чи хэдлээ. 200 мянган зас. Аа даваад тэгээд Би тэрийг юу ярьсан шүү заяа эхнэрт өгцөн гэд хэлсэн байгаа шүү заяа. За одоо чи хэлчих юм уу? Үгүй яа юу гэж хэлж болохгүй чи. Би одоо энэс суудах чи За суудах суудах суудах. 450 шүү заяа. Тэгээ сая манай ах дүү нар ирсэн гээ та нар чи сая нөгөө нэг 300 мянгаар нь хоёр хойно аваад дараат идээгүй юу? Тэрийг би ажил дээрээс цалингаас өгч. Би одоо авъя мөнгө одоо амьдрал хэрэгтэй байна. Чи нэрийг за 300 мянган 450 суудах чи. За тэг суудах суудах. 150 мянган төгрөгийн торгоод өгч чи заяа. Хүүхдийн сургуулийн төлбөр хэцүүдэг. Аа нэг үүдэн хаад үүдэн догдоод нэг 90 100 мянган цаас аваа явсан. Яасан тэр чи одоо ерөөсөө. Тэгээд би тэрийг чи өгнө шүү дээ өгнө шүү дээ. Юу гэсэн үг юм? Хүний мөнгөд орно гэж яад юм та нар. Эннээсээ суудах чи л та. Суудах суудах суудах. 50 мянган төгрөгөөр торгуулчих та чи одоо. Тэгээс 50-ыг бол торгуулчихна. Гэхдээ сая нэрээ наадмар танаа ихнэр чи гангарна гэдэг нэг дээдний өнгө манай ихнэрээс авсан шүү дээ 80 мянгаар. Аа авсан гэж танаа ихнэр чи удлаа ярьсаар байгаа шагаад өгсөн байлээ шүү дээ чи зүгээр. Шахах танаа ихнэр авсан шүү дээ. Яах гэдэг чи тэгэл 80 мянга. 80 мянга. Тэгээд тэрийг заавал чи одоо авах Одоо авнаа одоо юу гэсэн үг юм? Энэ 50-аас суудах чи За заяа. тэгье. 50-аас юу вэ? 80-ыг хасгаач би хасахгүй би өртөө болчлоо шүү дээ чи. Чи юу гэсэн Дараагийн байзалтнаас тэг эхлэхгүй юу? За, за. Дараагийн байзалт надад өртөө шүү мэдүү. Бараа цагдаа оноха танаг шатчих. Гал гарч чи манай гэр шатчих гэж байна шүү дээ. Таны. Ээ шахаа. Ээ шахаа ээ шахаа. Э дүүри маав хүүхдүүд багч. Дүүри багч хаав. Дүүри багч. Ээ дүүри багч. Дүүри маа. Э дүүри маа. Э дүүри маа. Би зүгээр зүгээр. Өө чиний зүгээр яг хатад чи бид нар хаа байна. Авдар дээр байгаа Чи шүү. бид шатах бид очоо яваад ирсэн. Базар байна. Базар байна яах гээд орчих. Миний хатад чи бид шатлаа гэдээ орчлоо шүү дээ. Бадарламжийн дэвтэр чи шатуу шатсан биш дахиад өгөөд гаргаад авчдээ байгаа юм. Тийм ээ. Чи шатчул яах юм чи? Ой та нар нааш өөч. Наа өөч өөч. Би чи холоод холоод амиа эрсдүүлдэг юм мэдүү. Би чи муу ирдэн хөөрнө гэдэг шиг аа. Би чи энэ сум орон нутгийн хэсгийн төлөөлөгч хүн байна. Би оронд орё. Би чи тангар тавьсан цагдаа, төрийн цагдаа мэдүү. Энийг өөч. Орооч яа чи Ээ чи та би өсөг айгаад байна шүү дээ. Ямар хайш та нар. Шууд тэгээд дахиад орсдог ямар тэнэг хүн байдаг юм ер нь аа. Ээ бурхан минь. Чаавас ээж. Бара цагта. Бара. Аваа. Бара цагта. Наман дээр. Хага бурхан шатаад байна. Аваа миний аваа. Аваа аваа. Бид нар аваа. Базар байна. Нэрээ тэрээ цэвэр үлдээд. Яасан юм бэ? Миний хүү яагаад оруулж байгаа бэ та нар? Ганцаараа би яагаад оруулж байгаа бэ та нар чи? Үг нь осны осны осны. Айгүй чи наашаа хараад чи. Над руу хараад чи. Зүгээр чи наашаа хараад чи. Яагаад чи тийш орж байгаа юм чи? Яагаад тийш орж байгаа юм чи? Уйлгаад яадаг хүүхэд вэ чи? Айгүй над руу хараад чи. Зүгээр үү? Чааваста чи чи яадаг хүүхэд вэ хөөе? Би чигээ айлгаад яаж байгаа хүүхэд вэ чи? Усан дөөсч гүйж ороод гал гарсан ч гүйж ороод байх яах гэдэг хүүхэд вэ чи намайг болгоомжтой бай гэж хэлээд байгаа үсттэй би чам. Намайг ганцаарн гимэн үлдээ шармахтай минь хатаахгүй юу чи? Би таны ганцаар минь үлдээхгүй чи. Хоёулаа цогтой шармахтай атна. Чаавас. Ээж энэ ононгийн гал Маша баг хоёрын гал шал өөр юм биш. Маша баг дээр гал гарахаар баг нь фокс фокс трэлээ гэж унтраачдаг. Би сая ононгийн бурхны шатанд харна. Фокс фокс тэр ах. Аюултай утаа гэдэг чи аюултай хортой миний хүү. Ээжигээ дахиж битгий айлгаарай. Үлгэрийн гал амьдралын гал хоёр чинь хоёр өөр байлгүй яах вэ те миний хүү. Яа. Е бурхан минь үнхэлцэх зүрх амаар гаргачих шахта. Хүн амьтанд бол муу муухайд харагддаг. Надтай бол чи мэндс цад өрмөн юм шүү дээ. За. Нөгөө хоолнд хөрчлөө дөө. Ээж. Одоо Маша бавгагийн цаг боллоо ээж. Хөөргөлөө. Өө ээж Өө. та торгуусан уу? Торгуулсан, торгуулсан.